Эрхэм хүндэт ард иргэдээ, Улсын их хурлын эрхэм гишүүдээ, сонгуулийн шинэ тогтолцооны үр дүнд улс төрийн 5 нам эвсэл, салбар салбар сонирхлын олон бүлгийн төлөөллөөс бүрдсэн 9 дахь удаагийн Улсын их хурл 2 дахь намрын чуулганаа он солигдох цаг мөчид өндөрлж байна. Улсын их хурл улирч байгаа 2025 оны хаажуу намрын чуулганаа дүгнэн цэгнэж, угтан авч буй 2026 оны хаврын чуулганда ахиц амжилтаа баттгаж, алдаа асуудлаа засаж залруулах учиртай. Хаалдаа хийж байгаа 2025 оны намрын чуулган хүний эрх эрх чөлөөг хангах, хүнд суртал, хууль журмын чөдөр тушаанаас иргэний чөлөөлөх бодлого шийдлийн шинэ гараа боллоо. Эрх хаврын чуулганаар ард түмний 126 элч төлөөлөгч бид хүний эрх, хүүхдийн эрх, иргэний, улс төрийн, эдийн засгийн эрх эрх чөлөөг хангахын төлөө ухаан бодлого, мэдлэг чадвараа дайчлан мэргэжлийн бодлогын мэтгэлцээн өрнүүлэх учиртай. Эх гүрнүүдийн геополитик, энерги, эрчим хүчний их үүсвэр, худалдаа технологийн зөрчил мөргөлдөөн хурцдмал нөхцөлд Монгол улсын эдийн засгийн тусгаар тогтнолыг баттгах, Монгол улсын иргэний эдийн засгийн эрх эрх чөлөөг дархлах нь та бидний батлах, хууль барих бодлого гаргах шийдэл болсон байна. Монгол Улсын Их хурлын 2025 оны намрын ээлж чуулган 2025 оны 9-р сарын 15-ны өдрөөс 2025 оны 12-р сарын 31-ний өдрийг дуустал ажлын 75 өдөр чуулж 14 хууль 37 тогтоол хилэлцэн баталлаа. Чуулганы нэгдсэн хуралдаан 36 удаа, байнгын хорооны хуралдаан 111 удаа, дид хорооны хуралдаан 10 удаа, хянан шалгах төр хорооны хуралдаан 13 удаа хуралдлаа. 2026 оны улсын төсвийн төслийг урд өмнөхтэй харьцуулахад эрдэмтэн судлаачид, иргэд, мэргэжлийн байгууллагуудаар хилцүүлсэн нь татвар төлөгчдийн хичээл зүтгэлээр бүрддэг төсвөө илүү нээлттэй, оновчтой болгох, өргүү зардлыг хэмнэх, нүсэр том төрөөс ухаалаг цомхон бүтээмжтэй төрийг бий болгох, зах зээл дэх хэт оролцоог хумих, иргэний эдийн засгийн эрх чөлөөг хангах, хувийн хвшлийн орон зайг нээхийн төлөө улам тууштай баримтлах шиг шин чиг хандлагын эхлэл боллоо. Эмч багш нарын цалинг эх онд үе шаттайгаар 76%, тэтгэврийг инфляцтай уялдуулж 8.6%-аар нэмэх улсын төсвийг хамтдаа хуульчлан баталлаа. Төсөв тэлж төр данхаахын хэрээр ард иргэд аж ахуйн нэгжийн үүрдэг ачаа дарамтыг буулгаж нурууг тэнийлгэхийн төлөө ухаан бодлоо уралдуулсан төсөв боллоо. Төр хувийн хвшлийн түншлэлийн өргөн боломжийн өмнө хөндлөсөн элдэв хязгаарлалтуудыг эрс багасгаж чадлаа. Төсвөөс санхүүжүүлэх боломжгүй, төсвийн зарлагын хязгаарт багтаагүй төслүүд хэрэгжих боломжийг хуульчлах эхлэлийг тавилаа. Түншлэлийн төсөл сонгон шалгаруулалтын хугацаа 12-оос 18 сар байсныг 1-ээс 6 сар, олон биш нэг шаттай аймаг орон нутаг бие даан төр хувийн хвшлийн түншлэлийн төсөл хэрэгжүүлэх шийдэх эрхтэй боллоо. Түлш шатхуунаар 100% хараад сайлаж саваач бэлдэж чадаагүй гадаад хүчин зүйлээс улбаатай тасалдал хомсдолд нэн эмзэг өртөмтгий байдлыг багасгах, нөөцийг бүрдүүлж урьдчилан сэргийлэх зорилгоор стратегийн ач холбогдол бүхий бүтээгдэхүүний хангамж нийлүүлэлтийг дэмжих тухай хуулийг хэлэлцэж баталлаа. Малын индексжүүлсэн даатгалын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулж босгыг нь намсгаж болцлыг нь зөөллөө. Давтамж нь өссөөр байгаа ган зуд гамшигт үзэгдлийн хор хохирлыг бууруулах, малчид нөхөн төлбөрөө нэг удаа урьдчилан авах боломжийг хуулиар бүрдүүллээ. Улсын их хурлын сойрхон баталсан Монгол улс болон Европын сэргээн босгол төгжлийн банк хооронд байгуулсан зээлийн хэлэлцээр бол зүрх судасны үндэсний төвийг барьж босгох, тоног төхөөрөмж, эмч, эмнэлгийн ажилтнуудаа сурган бэлтгэхэд зориулагдах хөрөнгө мөнгө юм а. Монгол хүний элэг бүтэн амьдралыг хөнөөх хамгийн түгээмэл шалтгаан зүрх судасны өвчнөд тэмцэхэд энэхүү зээл зарцуулагдана. Монгол улс болон Азийн хөгжлийн банк хооронд байгуулсан санхүүжилтийн ерөнхий хөтөлбөрийг сойрхон баталж, ногоон болон дижитал шийдэлтэй 32 шинэ сургууль, 9 шинэ цэцэрлэгээ үүдээ нээж 38 мянга гаруй хүүхэд дэлхийн стандартаар Монголд суралцах боломжийг бүрдүүллээ. Эрхэм их хурлын гишүүдээ, энэ намрын чуулганаар бид Монгол улсыг 2026-аас 2030 онд хөгжүүлэх 5 жилийн үндсэн чиглэлийг хэлэлцэж баталлаа. Хөгжлийн үндсэн чиглэл хүсэл мөрөөдлийн жагсаалт бус хэлэлцэн батлах хуультай, журамтай, бодлогын баримтчиг боллоо. Тавьсан зорилго, хүрэх арга зам, хэмжүүр шалгууртай замын зураг байж чадлаа. Хүний хөгжил, нийгмийн хөгжил, үндэсний нэгдмэл үнэт зүйл, эдийн засаг дэд бүтцийн хөгжил, байгаль орчин, ногоон эдийн засаг, төрийн бүтээмж, засаглал, бүсийн хөгжил, үндэсний өрсөлдөх чадвар, шинжлэх ухаан, технологи, хиймэл оюун гэсэн бодлогын 8 чиглэлээр үндэсний 10, салбарын 37, төсвийн ерөнхийлөн захирагчийн 87, хөтөлбөрийн 228 үр дүнг хүрэх арга замтай нь тодорхойллоо. Үндсэн чиглэлийн хэрэгжилтийн үр дүн, үр нөлөөг үнэлэх, ахиц дэвшлийг хянах, зорилтод үр дүн чиглүүлэх зорилгоор үр дүн тус бүрийг хэмжих нийт 512 шалгуур үзүүлэлт, суур түвшин, зорилтод түвшнийг тодорхойллоо. Цаашид үндсэн чиглэлийг хэлэлцэхэд хөгжлийн бодлогын төлөвлөлт, төсөвлөлт болон гүйцэтгэлийн үнэлгээ, хэрэгжилтийн явцыг танилцуулах, тайлагнах, улсын их хурлаар хэлэлцэх хуулийн зохицуултын зөрүүтэй байдал, хэрэгжилтийн үнэлгээний тодорхойгүй байдал, мөн улсын хөрөнгө оруулалтын хөтөлбөр боловсруулах аргачлалыг хуульчлах зэрэгт улсын их хурл онцгой анхаарал хандуулах шаардлагатай байгааг онцлон тэмдэглэе. Ард түмний шийдвэрээр төрийн дээд эрх барьж байгаа парламентын баталсан хууль, бодлого цаасан дээр биш бодит амьдралд хэрэгжиж байх ёстой. Хууль хэрэгжиж байгаа эсэхэд хяналт тавих нь улсын их хурлын онцгой бүрэн эрхээ. Иргэн нь мэд хэрхээ эдэлж байгаа цагт олуула нүдээр харж байгаа бол иргэдтэйгээ цуг засаглаж байгаа нөхцөлд эрүүл нийгэм бүрдэн төлөвшдгөө. Төр түмэн нүдтэй гэж хэлдэг үгийн утга шим нь үүнд оршдгоо. Оюу толгоон бүлэг ордын ашиглалтанд Монгол улсын эрх ашигыг хангах, эх орныхоо Эрдэнэс баялагын жинхэнэ эздийнх нь хүртэх үр өгөөжийг өсгөж нэмэх үндсэн зорилготой хянан шалгах төр хороо бүрэлдэн ажиллаж нээлттэй сонсгол зохион байгууллаа. Төр хороо 6 сарын туршид ажиллаж хяналт шалгалт нээлттэй сонсголын мөрөөр авч хэрэгжүүлэх арга хэмжээний талаар Монгол улсын их хурлын тогтоолын төслийг боловсруулж хэлэлцүүлж батлууллаа. Засгийн газар гадаадын хөрөнгө оруулагчтай хэлэлцээ хийж байгаа цаг үедээ давхцсан батлагдсан энэхүү тогтоолд Монголын талын хүртэх үр өгөөжийг 53%-аас доошгүй байхыг баталгаажуулж чадлаа. Түүнчлэн жавхлан шивээ толгой ордын ашиглахад Монгол улсын үндсэн хууль, бусад хуулийг баримтлан үр өгөөжийн дийлэнх нь ард түмэнд оногдох үндсэн зарчмыг хангах хууцаар төрийн эзэмшлийн хувь хэмжээг тогтоох, ирээдүйд Монголын талд үүсэж болзошгүй сөрөг нөлөөлөл, үр дагавартай хөрөнгө оруулалт, санхүүгийн үүрэг эрсдэл хүлээхгүй байх нөхцөл бүрдүүлэхийг Монгол улсын засгийн газарт даалгалаа. Эцэст нь дүгнэхэд дэлхийд том тооцогдох оюутлогоо бүлэг ордын холбоотой Монгол улсын их хурл засгийн газраас баримтлах бодлогыг тодорхойлсон түүхэн шийдвэр болж чадлаа. Хяналт шалгалт, нээлттэй сонсголыг зохион байгуулж, тууштай, зоригтой, манлайлан ажилласан Отгон шарын Бат найрамдал даргатай их хурлын хэн шалгах хорооны гишүүд шинжээж хянан шалгагч нарт баялагийнхаа эзэн байх бүрэн эрхтэй бүх монголчуудынхаа өмнөөс баяр хүргэж талархал илэрхийлье. Улсын их хурлын эрхэм гишүүдээ, Монгол улсын тусгаар тогтнол, бүрэн эрхт байдлын баталгаа нь улсын хил хязгаар, газар нутгийн бүрэн бүтэн байдал төдийгүй эдийн засгийн тусгаар тогтнол аюулгүй байдал билээ. Эдийн засгийн тусгаар тогтнол бол улсын тусгаар тогтнолын тулгуур багны нэг. Улс орны эдийн засгийн тусгаар тогтнолын иш үндэс эд эс нь иргэний эдийн засгийн эрх чөлөө. Улс төрийн эрх чөлөөний баталгаа дархлаа нь иргэний эдийн засгийн эрх чөлөө. Ирж байгаа 2026 оны хаврын ээлж чуулган иргэнээ хүнд суртал, хууль журмын чөтгөр тушаа, төрийн зуршлыг халж, хувийн хэвшлээ чөлөөлөх, бизнес хөрөнгө оруулалтын эрх зүйн эрүүл цэвэр үндэс хөрсийг суулгах хаврын тариалалтын өдрүүд байх болно. Монгол улсын их хурлын даргын бүрэн эрхийнхээ дагуу захирамж гаргаж, үндсэн хууль заасан үндсэн эрх чөлөөг хааж боосон, хавчиж хязгаарласан, хүнд суртал, хууль журмын хийдэл давхардал гогтигээ төрийн хэтийдсэн оролцооноос иргэнээ хувийн хэвшлүүдэд чөлөөлөх чөлөөлийн санаачлага боловсруулан дэвшүүллээ. Чөлөөлийн санаачлагыг бодлого хөтөлбөр бодит үр дүн өөрчлөлт тулган амьлуулах зорилгоор их хурлын 12 гишүүнээр ахлуулсан ажлын хэсгийг байгууллаа. Үндснээсээ тусдаа навч урдгүй боловч салбарт эдийн засгийн эрх чөлөөг тушиж ургасан мөчир салаа, бизнесийн орчныг муудгасан хүчин зүйлс, хууль тогтоомжийн хийдэл, давхардал, зөрчил, засаглал, авилга, хүнд суртал, хуулиас давсан дүрм журмууд, хүний хүсэлт хясал болсон бодит байдлыг онцлон дүгнэж, гарц шийдэл, орц жорыг санал болгож хууль тогтоомжийн төслийг боловсруулах болно. Чөлөөлийн санаачлагыг амьлуулж, төрийн бодлого шийдэл болгон эхний болгосон эхний дөрвтэй алхам нь зөвшөөрлийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл байлаа. Ирэх хаврын чуулганаар хэлэлцэх энэ хуулиар зөвшөөрөл нэртэйж хориглолт, авилгын хөрс тэжээл болж хүний хүслийг хяссан хүнд суртлын хан хэрэм, шат дамжлага, зүс нэрээ өөрчилсөн элдв төрлийн саад тэгийг нэг мөр хуульчлан цэвэрлэхийг зорж байна. Хориглоогүй бол зөвшөөрөгдөж, 30 гаруй үйл ажиллагааг төрийн шийдвэрийг хүлээлгүй шууд мэдэгдээд эхлэх эрхийг хуулиар нээх болно. Монгол Улсын засгийн газраас эдийн засгийн эрх чөлөөний тухай анхдагч хуулийн төслийг хөрөнгө оруулалтын болон бусад хуулийн төслийн нэмэлт өөрчлөлтийн хамт их хурлд өргөн барилаа. Өмчлөх эрх бол хүний үндсэн эрхээ. Өмч хөрөнгийн халдшгүй байдал, чөлөөтэй бизнес эрхлэх, иргэн компани аж ахуйн нэгжийн эрх зүйн байдлыг дордуулахгүй байх, хуулийг ашиггүйгээр буцаан хэрэглэхгүй байх нь хөгжил дэвшлийн хөрсөө. Эдийн засгийн хүндрэл зөвхөн түүхийн эдийн үн унснаас бус иргэндээ үл итгэх, заад зааварлах, хааж хясах, хийх ёсгүйгээ мэддэггүй төрийн хэт оролцооноос үүдэлтэй үннийг хүлийн зөвшөөрөхөөс эхлэн бид энэ асуудлыг даван туулна. Эдийн засаг бизнесийн харилцааг ганц хуулиар зохицуулах боломжгүй. Олон улсын нөхцөл байдал, технологи, хиймэл оюуны өндөр хурдтай хөгжлийн эрен үед цаг үеэсээ хоцрохгүй байх, салбар дундын хуулиуд гаргах хэрэгцээ шаардлага тухай бүрд үүсэж байна. Өдрөөс өдөрт өөрчлөгдөж байгаа өндөр хурдны өөрчлөлтийн үед хууль тогтоогч та бүхэнд бизнес эрхлэгч, баялаг бүтээгчид, эдийн засгийн эрх чөлөөний итгэлтэй хамгаалагчид болж ажиллахаас өөр гарц үлдээгүй. Бизнесийн эрх зүйн харилцааны чухал дэд бүтц болох дампуурлын буюу төлбөрийн чадваргүйдлийн асуудлыг үр дүнтэй зохицуулж, хөрөнгө оруулагчид, зээлдүүлэгчдийн итгэлийг хамгаалах, эрсдлийг бууруулж урьдчилан сэргийлэх, дахин хөрөнгөжүүлэх, бүтцийн өөрчлөлт хийх, санхүү зах зээлийн харилцааны ил тод байдал хариуцлагыг дээшлүүлэх, хуулийн хүрээнд үр төлбөрөөс чөлөөлөх зорилгоор төлбөрийн чадваргүйдлийн тухай хуулийн төслийн хэлэлцэх хэсгийг шийдвэрлэлээ. Төр хувийн хвшлэлтэд өрсөлдөхгүй байх зарчмыг бид хатуу баримтлах ёстой. Үүний тулд эрх зүйн орчныг бүрдүүлж, зах зээлд оролцогч нарт тоглоомын дүрмийг тодорхой, ойлгомжтой болгох шаардлагатай. Тоглоомын дүрм тодорхойгүй бол шоглоомын дүрмгүй дүрм болдгоо. Хувийн хвшлийн орон зайд төр бизнес хийхгүй, хуульд заасан хуруу дарам үндслээр төрийн өмчт байгуулахгүй, юм бүхний хийдэг биш, юу хийхгүйгээ мэддэг төр эрүүл байна. Хөрөнгө өмч ихтэй төр биш, цомхон цэвэрхэн төр илүү хүчтэй. Төр зохицуулагч болохоос бус төр өрсөлдөгч биш ээ. Төр хуулиар зохицуулж, стандарт тогтоодог болохоос бус өөрийн тоглоомын дүрмээрээ хувийн хвшилтэйгээ иргэнээсээ илүү давуу эрхтэй бизнесийн өрсөлдөгч, зах зээл ашиг орлого булаагч биш. Төрийн болон орон нутгийн өмчт компани бүтээмж ил тод байдал засаглалыг сайжруулах тухай хуулийн төслийг хэлэлцэж шийдвэрлэх нь энэ парламентын хамгийн том чөлөөлтийн нэг байх болно. Цаашид бизнес эрхлэгчдийн ашигын төлөө зорилгыг дэмжих, гэрээнд итгэх итгэлийг нэмэгдүүлэх, үүссэн хэрэг маргааныг нь түргэн шуурхай, иргэний хэрэг маргаанаас ялгаатай онцлог журмаар шийдвэрлэх, бизнесийн ёс зүй хариуцлагыг төлөвшүүлэх хүрээнд арилжааны хууль, бизнесийн гэрээ хэлцлийн хэрэгжилтийг баталгаажуулж, төлбөр төлөх уян хатуу хөшүүргийг олон улсын сайн жишгт нийцүүлэн бий болгох, үр дүнтэй шуурхай иргэний шийдвэр гүйцэтгэлийн тогтолцоог бүрдүүлэх хүрээнд хувийн эрх зүйн шинэчлэлийг эрх аврын чуулганаар хийх шаардлагатай байгааг онцлон тэмдэглэе. Улсын их хурлын эрхэм гишүүд, бизнес эрхлэгч, иргэн эрдэмтэн судлаачид хэн бүхэн чөлөөлийн санаачлагыг амьлуулж, мэдлэг оюун, мэргэжил чадвар, санал бодлоо уралдуулж, илүү сайхан амьдрах хүслийг хяслаас чөлөөлөх, эдлэх ёстой жам ёсны заяамал эрхээ эдлэхийн төлөө идэвх санаачлагтай ажиллана гэдэгт итгэл төгс байна. Парламентын албан ёсны цахим хуудасд Ди парламентэд AI дүн шинжилгээ цэсийг нэмж 378 хуульд AI шинжилгээ хийх ажлыг эхлүүллээ. Технологийн дэвшлийг хүний эрх, хүний сайн сайхны тусын тулд хууль хоорондын давхар дэлхийд зөрчлийг арилгах хуулийн төслийг боловсруулахад ашиглаж эхэллээ. Өчигдөр Монгол улсад анх удаа робот мэс засал хийж хүний амь аварсан шиг технологийн дэвшлийг хүчин төгөлдөр 378 хууль дахь хүний эрхийн зөрчлийг арилгахад бид ашиглах болно. Парламентын цахим талбарт гар утаснаасаа зочилж өргөн барьсан ямар хууль хүний эрхийг зөрчиж, хязгаарлаж болзошгүйг өөрсдөө шалгах боломж бодиттой болсон нь хууль шийдвэрт иргэний санал бодол идэвхтэй оролцоог технологийн дэвшлийг бодиттой ашиглаж эхэлсний нэг алхам байлаа. Монгол улсыг 2026-аас 2030 онд хөгжүүлэх 5 жилийн үндсэн чиглэл болон төрөөс мөнгөний бодлогын талаар 2026 онд баримтлах үндсэн чиглэл батлах тухай Монгол Улсын их хурлын тогтоолуудад тусгасан эдийн засгийн эрх чөлөөг сайжруулах, үнийн өсөлтөөс иргэдийн орлогыг хамгаалах, төсвийн сахилга батыг сайжруулах арга хэмжээг хэрэгжүүлэх хүрээнд Монгол банкнд болон засгийн газар чиглэл өгөх тухай Улсын их хурлын тогтоолыг батллаа. 2025 оны 11-р сарын байдлаар инфляц 8.2% гарсан нь Монгол банкны 4-өөс 8% зорилттой интервалаас давсан бөгөөд инфляцийн дарамт өргөн хүрээнд дэлхийн хэрээр зээлийн өндөр өсөлт болон 2026 оны цалин тэтгэврийн бодлогын нөлөө нь эрэлтийн инфляц нэмэгдэх эрсдлийг дагуулж өрхийн бодит орлого буурч хөдөлмөрийн зах зээл суларч байгаа тул эдийн засаг инфляцийн нарийн тэнцвэртэй бодлого явуулах шаардлагатай байна. Иймд иргэдийг үнийн өсөлтөөс хамгаалах арга хэмжээний тухай 16 багц арга хэмжээ бүхий засгийн газар, Монгол банк, санхүүгийн зохицуулах хорон чиглэл өгөх тухай Улсын их хурлын тогтоолыг хилцэн баталж, чуулган завсарлах хугацаанд хэрэгжилтийг хангуулж ажиллахаар боллоо. Ногоон эдийн засгийг дэмжих, ногоон төслүүдийг хэрэгжүүлэх, сэргээгт эрчим хүчний тархмал их үүсвэрийг хөгжүүлэх замаар эрчим хүчний импортын хараат байдлыг бууруулах хүрээнд засгийн газар чиглэл өгөх тухай Улсын их хурлын тогтоолыг баталлаа. Нар салхины хязгааргүй их нөөцтэй Монгол оронд айл өрх сэргээгт эрчим хүч үйлдвэрлэж, төвийн шугамд нийлүүлэхэд хүнд суртлын 10 гаруй шат дамжилгаар тээг тавьсныг энэ шийдвэрээр арилгаж байна. Нарны илч гэрлийг хүртэл хүнд суртлаар халахалж байгаа цагт бид боломж нөөцийг хөгжил дэвшилтэд ашиглаж чадахгүй. 100 мянган нарны гэр хөтөлбөр, орон нутгийн сэргээгт эрчим хүчний хэрэглээг дэмжих 100 мегаваттын тархмал их үүсвэр, авто замын сүлжээ экспортын бомбтуудыг харгалзан 100 байршилд цахилгаан машин цэнэглэх иж бүрэн зогсоол, цогцлбор байгуулах ажлууд энэхүү тогтоол багтсан бөгөөд тэр дундаа 20 кВт хүртэлх хүчин чадалтай нарны панел батарейн системийг техникийн нөхцөл шаардахгүйгээр нэг стандартад нийцүүлэн түгээх сүлжээнд шууд холбож, илүүдэл цахилгааныг сүлжээнд нийлүүлж, орлогыг тухай бүр авах боломжийг бүрдүүлэх чиглэлийг засгийн газарт өглөө. Иргэнээ хүнд суртлаас чөлөөлөх бодит алхам энэ мэтээр үргэлжлэх болно. Улсын их хурлын эрхэм гишүүдээ, алдаан оноо сургамж бүхэнд соргог байж, иргэд сонгогчдынхоо итгэл найдварыг өндөр төргөж, тангарагтай үнэнч байж, шийдвэр гаргахын чухлыг энэ танхимд суугаа нөхдөдөө дахин сануулъя. Миний бие Улсын их хурлын даргын албанд томилогдоод сар гаруй хугацаа өнгөрч байна. Үг ураагаар бус өдөр тутмын үйл ажиллагаагаар олон түмэнд ил тод байлгахын тулд эрц явцыг өдөр бүр нээлттэй мэдээлж эхэлсэн. Цаашдаа ч нээлттэй парламентыг бүрдүүлэхэд анхаарч ажиллана. Улсын их хурлын гишүүд хурал чуулганаа таслахгүй оролцохоос үндсэн үүргээ биелүүлэх хэсгийг хэмжих эхний шалгуур эхлэх болно. Улсын их хурлын гишүүний халдшгүй байдал бол иргэнээсээ давуу, авилга ашиг сонирхлын гэмт хэрэг шалгуулахгүй байх тусгай давуу эрх биш гэдгийг дахин сануулъя. Ард түмний 126 дарга биш, ард түмний 126 элч төлөөлөгчд бид нийгмийн хүссэн хүлээлт, хэрэгцээ шаардлага, улс орны эрх ашиг, цаг үеийн хэрэгцээ шаардлагыг нарийн мэдэрсэн, хүний эрхийн бодлогын өмгөөлөгчд, иргэнийхээ улс төр эдийн засгийн эрх хэрэг чөлөөний хамгаалагчид байх үүрэгтэй. Иргэн баян бол улс баян. Эрх чөлөө бол хэн нэгэн эрх мэдэлтэй олгодог зөвшөөрөл бэлэг огт бишээ. Эрх чөлөө бол иргэн бүрийн хайрлан хамгаалж, нандинан баттгадаг эрхэм нандин үнэт зүйлээ. Эрх чөлөөт Монгол улсын иргэн бүрийн эдлэх ёстой эрх, эрх чөлөөг дархлахын төлөө хамтдаа хичээн зүтгэцгээе. Эрх чөлөөний нар хүн бүрийг алагчлгүй ивэх болтугай. Та бүхэндээ шинэ оны халуун дотн мэндчилгээг өргөн дэвшүүлье. Монгол Улсын их хурлын 2025 оны намрын ээлж чуулган хаасныг мэдэгдэе.